Одоо ингээд явж байна. Сая ажлынхаа өөр сайтан дээр одоо өөр нэг хүнд түлхүүр үлдээчээд, үлдээсэн ч гэсэн нууж тавьчаад нөгөө хүн очиж аавна. Тэгээ одоо эндээс хөдөлгөчийн одоо жинхэнэ очиж ажиллах ёстой газар руугаа. Тэгээ сая 6 ирсэн, 6 зэрэг кофе тэг бургер идчихээд тэгээ гарч яваад цаг 40 минут яваад газар ирсэн. Тэндээ одоо түлхүүр дахиад нэг 2 цаг гарan явна. Тэгээд 40 байгаа. Оо, айда миний амьдрал. Миний амьдрал See that guy? What? That car? I don't see it. You realize? Аа. Хүмүүсийн хэрэгшиглэн амар амгалан Айлын бараа сайхан дэцэн мунаг моллоо ирэн янзгаагаа. Амартай эхлээ хийх ажил бол энэ талбайг цэвэрлэнэ. Талбайг цэвэрлэсний дараа pressure washer угаана. За тийм л байна даа. Тэгж л болчихно дөө. Яг үгүй амархан юм байна. Иймэрхүү л газар ажиллаж байна даа. Маргааш энэ авирхаа угаана. Уг нь өнөөдөр угаагуулсан. Маш маргааш угаана. Тэгээд шууд уус сайхан байна даа. Мүлээ боссон байна. Ямар ч тийч одоо кофе уусан. Манай дарга кофенд явцсан. Тэгээ би одоо өөрөө машиндаа байна. Тэгээд кофе уучаад ажилд орно доо.. Энэ манай ажлын нэг хэсэг. Өглөө ажил дээр ирчээд кофегоо унгаа ажил нь дуусsanгүй. Ууж байгаа биш. Кофегоо уун. Тэгээд ингээд эргэн тойрноо харна. Ер нь одоо тэгээ яах вэ гэж бодно. Тэгээд өнөөдөр хийх юм харна. Тэгээ гайгүй бол гайгүй, гайтай бол гайтай, гэхдээ яг өнөөдөр ер нь гайтай байхгүй л та, гайгүй л өнөөдөр. Аа, тийм. Дээвэр дээр нь ер нь энэ минчээ гიშгэл ер нь аюултай их тархаж болно л та. Гэхдээ аюулгүй байдлын анхаарал болтыг дагаа гიშгэл амар ер нь аюулгүй. Учир нь энэ болтон доор бийм байгаа буюу төмөр ч биш магадгүй, мод ч биш. Тэгээд ер нь нэг тийм бийм байгаа л байх. Тэгэхээр гайгүй. Bank дээр юм олж юм бүр таарый гэдэг өөр одоо яг ажиллах ёстой газраас цагийн зайтай газар ирсэн. Тэгээд энд хэрэгтэй юм авах гээд ирсэн байна. Уг нь local дэлгүүрээс нь энэ тийм байгаа авъя гэж ярьсан чинь тэр local тийм хүнд нь энд хангалттай байхгүйгээ тэгээ бид нар явж байгаа. Уг нь өчигдөр мэдсэн бол эндээс аваад ирэх байсан тэгсэн чинь байхгүй гээд дахиж ийшээ ирсэн. Тэр замдаа хурд хэтрүүлсэн. Эртээ явах зам дээр 130 тай явсан. Тэгэж яваад яваад бид тэр 3 минут л юмсан. Тийм байна да. Яг нь юм гээжсэн чинь нэг хаанахын ч мэдэхгүй нэг дарга нар ирсэн. Та нарын гэж байгаа ингээд. Тэгээ манай дарга бас юм танилцуулах. Тэгээ би энэ багажнуудаа харж үлдэж байна. Ямар ч хийх юм байхгүй. Үнэ тэнэг. Тэг зүгээр л намайг багажаа хараад утсаа уртаа сууж ирсэн. Уг нь энийг хийж ирсэн. Одоо энэ ногоон тийм баг энэ дээр ингээд бэхлээд ингээд бэхэлчингүүтээ энэ дээрээ дээвэр хийх хэвээр. Тэгээ нэг тиймэрхүү юм байна. Тэнгүүт одоо энэгүүрээ дамжуулаад эндээс энэний хооронд ингээд нэг тийм гарын юм бариул бариул нэг тиймэрхүү юм хийх хэвээр бас. Аа, өөрчлөлт юм да. Тэгээ голын дагуу алхаж байна. Яг энэ авирах ер нь гоё давгүй. Тэгээ ганцаараа биш. Хүнтэй хамт ирсэн бол гоё явах гэсэн болов. Ямар ч надад дараагийн удаа энд чи ирэхэд 30% хөнгөлөлт байгаа. Гоё газар уу. 30% хөнгөлөлтөө ашиглаад дараа нь өөр хүнтэй ирэх. Гэхдээ манайхаас Сиднейс лав 3 цаг 30 40 минут 30 цагийн 3 цаг. За 3 цагийн зайтай газар. Тэгээд нэг удаа онохдоо дөрвөн хүний өрөө 270 доллар. Борон ширүүсээ тийм за. Харъя да. What type of the snake? What type of Diamond snake? python. It's a yeah, diamond, yeah, diamond python. I don't know stuff.